Ингээд үндэсний спортын сүл телевизээс Монгол улсын гарьт цолтнуудаа хүндэтгэл үзүүлж, Монгол улсын тод манлай манлай авьяачдын адуун сүргээс хурдан удам мөхслийн даагыг одоо бүх гардуудаа бэлэглэж байгаа гардуулъя. 펼치고 있. Байна. Хавь хутгалаа мэхэнгүцэлээ. За ер нь дархан зүүн талдаа хутгалаглаа. За ганцхан хачиж хавир мэхэнгүцэлээ. За. За мэдэхүй гүйцээлээ. За яг энэ үгээр тэгэхээр бол хоёр чулуу тоглоо доо Айлгийр Асланбадарч. Их сургуулийн гудамж за бариад өндөр сонголоо. Давлаад хөмөрлөө за таслаа мэдэхүй гүйцээлээ. Гарц цолны хүндэтгэлийн барилдааныг хамтарч ивээн зохион байгуулж байгаа Сүл телевизийн хамт олон ажиллагчдад. Давуу талаар байна. Төмөрлөө цуцаа. За мэдсэн бол шавьсан барьчихлаа. Хотгодаа мэдэхүй гүйцээлээ. За бариад орлоо. Гаргаж ирлээ мэдэхүй гүйцээлээ. За шууд орлоо мэдэхүй гүйцээлээ. За Аслан бүрэн төгсөн талаар хайцгааг сунгаж өргөхөөр болсон мөшгөлөө дутуулаа. За сурууллаа да харцсан бүрээсээ. За дахиад сугалаад бариад авлаа. Мөшгөлөө мэдэхүй гүйцээлээ. За хийн дээр мөшгөчлөө да.